Орой мэнд үзэгчтэй ТV төлөөлөл визэн орой мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн болоод байна. Мэдээ бол баримт, бид баримтыг баталгаажуулна. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр Өглөөний гудамны өвлийн цагийн хуваар 9-21 цаг хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Томо томо төс төвчний ихэнх хувийг 0-11 настай хүүхдүүд эзэлж байна. Монгол 180 сая төгрөгийн шагналын самтай цахим тоглоомын тэмцээн анх удаа зохион байгуулагдаж байна. Өглөө эрт үйл ажиллагаа явуулдаг байгууллага Coffee Shop Улаанбаатар хотод тун цөөн бий. Харин өглөөний гудамд байдаг Coffee Shop ресторанууд өглөө 6 цагт нэгдэг байна. Гэвч өглөө өдрөл ихснээр өглөө харанхуй байх үйлчлэгч цөөн байдаг хэмээх шалтгаанаар 9-21 цагийн хооронд үйл ажиллагаа явуулдаг байна. Нийслэл дотор төрөө зунаас үйл ажиллагаа явуулж эхэлсэн өглөөний гудам нь өвлийн цагийн хувирт буюу өглөө 9 цагаас орой 21 цагийн хооронд үйл ажиллагаагаа чөлөөтэй явуулж байна. Үйл ажиллагаа эрхэлж буй зарим нэг газрууд өвөл зун гэж ялгалгүй өглөө 6 цагаас нээж байгаа хэмээлээ. Өвлийн цагт үйлчлүүлэгчдийн доо харьцангуй цөөн байдаг ч өглөө эрт ажиллаа төлөвлөх, ажлын уулзалт хийж өглөөний цайгаа уух хүмүүс ч бас байдаг гэв. Одоо бол өвлийн цагийн өөрөөр ажиллаж байгаа. Өглөө 9:30-аас орой 10 хүртэл. Ер нь бол яг бид нэр судалт үзэж байгаагаар бол яг бидний яг харж байгаа байдал бол 6 сарын 1-ээс гэж бодож байгаа. Өглөө 6 цагаас юм уу? Манай кофе шоп болохоор 100 өвөл улирал хамаарахгүйгээр өглөө 6 цагаас орой 22 цагийн хооронд хийх үйл ажиллагаа явуулж байгаа. Зуны улиралд бол мэдээж өглөөдөө үйлчлүүлэгч ихтэй хүмүүс ер нь ихтэй байдаг. За өглөө улиралд болохоор ялгаагүй бас үйлчлүүлэгчд байгаа. Гэхдээ өглөө харанхуй байдаг учраас бас зунтайгаар харьцуулахад арай бага цөөх үйлчлүүлэгчд ирдэг. Гэхдээ байнгын үйлчлүүлэгчд байдаг. Тэгээд тэднэр нь бас өөрсдөө мэддэг учраас өглөө хэд тоногт мэддэг учраас ирж үйлчлүүлдэг. Кафегаар үйлчлүүлж авах цаанда ном уншаад суух боломжтой. Мөн тэг хичээл сургуулаа ингээд тавтах маш тааламжтай орчин байдаг. За мөн манах цэцэг зэрэг бэлгийн багц зэрэг үйлчлүүлэгчд үйлчлдэг учраас бас хүмүүс их үйлчлүүлдэг. Цар тахалтай холбоотойгоор бид нэр бол ариутгал халдваргүйжүүлэлтийн талаар бол маш баримтлаж байгаа. 14 оногтой нэг удаа бүрэн халдваргүйжүүлэлтийг хийдэг. Орж ирж байгаа үйлчлэж байгаа хүмүүс бүгд масктай гараа ариутгаад үйлчлэж байгаа. Хүмүүс өглөө эрт нөгөө ажилдаа өглөөний цагаа ууж амжаг хүмүүс байх тий. Тэдгээр нь бас манахаар өглөөний цагаа уугаад, кофе уугаад, ярилцаад тэг өдрийн ажлаа төлөвлөөд ингээд үйлчлүүлэх бүрэн боломжтой. Одоо болохоор өвлийн цагаа хуваарлонгод 8-аас гацчих. Тий, тэгээд нэг одоо 5 сараас бол буцаад бас дахиад өглөөний хугаад хүмүүсийнхээ цагаа урт орно. Мэдээж нөгөө зуныгаа бод бол хайрцангуй бага багасчихсан байгаа. Тэгээд дээрээс нь сэн корона гэдэг бас ерөнхийдөө хүн бан нэлээд бага болсон байна. Тэгээд одоо нөгөө корона гартнаас хойш үйлчлүүлэгчүүд маш хайрцангуй айгүйх багасцсан. Ер нь бол сүүлийн нэг 2 сар одоо яг шинэ жилээс хойш бол ер нь бол эрс бүр айгүй багасцсан байна. Хүмүүс бол одоо нөгөө төрийн албачаагаас бас их болохгүй байгаа мэлэ шүү дээ. Гэрээгээд тэрнээс болоод тэр хүн айгүй юм бага байна. Мөн цар тахлын үед үйлчлүүлэгчдийн доо цөөрэх тохиолдолд ажиглагдж байгаач үйлчлүүлэгчд амны хаалт гарын ариутгалын бодисыг ухаалгаар хэрэглэснээр аливаа үйлчлэгээний байгууллагууд хэви үйл ажиллагаагаа явуулах боломж үүдэг юм. Томо томо төс төвчний улирлын вакцины 1 жил бүрийн 10 сард хийдэгч хүдний эрт чангарч буй нөхцөлд 0-11 настай хүүхдүүд ихэвчлэн тосч байна. Мөн 0-11 настай хүүхдүүд коронавирусын вакцинд хамрагдаагүй учраас уг вирусээр өвчлөх нь ихсэж байгаа юм а. Томоогийн халдвар авснаас хойш шинж тэмдэг илрэх хүртэлх хугацаа буюу өвчний нууц хугацаа нь ойролцоогоор 2 хоног байдаг. Томоогийн халдвар генет эхэлж өндөр халуурах, хуурай ханиалгах, хотхолгоо өв, булчин уйм мөч хөндөрлөж, бие тавгүрхэх, хоолой өвдөх, нус гож зэрэг шинж тэмдэг илэрдэг. Хүчтэй ханиалгалт 2-7 хоног орчим үргэлжилдэг бол ихэнх хүмүүст халууралт болон бусад шинж тэмдгүүд нь 7 хоногийн дотор ямар нэгэн эм хэрэглэхгүйгээр намдаж өвчин илэрдэг. Харин эрсдэлт бүлгийн хүмүүст өвчин хүн тэлбэрээр тусч эмнэлэг хийх шаардлагатай болдог байна. Ингэснээр өрхийн эмнэлгүүдийн ачаалл ихсэж хүн хүч дутмаг байгаа учраас илүү цагаар ажиллахаас өөр аргагүй төрөд байна. За өдөрт ер нь бол нэг 8-10 хүүхэд бол ирж байгаа шүү. Сүүлийн тэгтээ нэг 2 хоног бол арай багассан. Өдөрт нэг 3-4 болж байна. Нэг эмчтэй шүү дээ.
За коронавирус болохоор бас шинжилгээгээр бол илэрчж байгаа юм тийм ээ. А том болохоор бас хүүхд тас нэг жоохон энэ юуны шинжил юу ч болохоор ингэж байгаа. Үе мөрч ус аяг өвдөн тийм ээ. Маш их үе мөрч их өвдөж чинь гэв гинтээс огцсон бас ингэж нэг найтайлгаж ханьяж эхэлнэ. А том бол зүгээр хүүхд бол зур хоолоо нулаага жоохон инжигаа сулраад жоохон баг зэргийн халуураа шинж тэмдүүд нь бол төстэй. А тэгээд бол шинжилгээгээр ялгахдаа та ер нь бол бид нар тэгэл ер нь энэ удаашраад ингээд бас хүүхдийг зориуллаад байгаа шинжилгээнүүдэ өрхөх хэмжээтэр авч байгаа. Тэгээд авахаар бол яг илэрсэн нь бол яг юугаараа ковидраа илрээд явж байна. Ер нь бол хавсарсан. Одоо бол бас гүйлгэлт бүлштэй тийм орото вирус, энтеро вирусийн бол бас гайг болж байна. Сүүлийн үед бол ер нь одоо бол бас арай багасч шүү. Ер нь бол өнөөдрөөс бол хүмүүсийн бас ачаалал оролцоод байгаа гэдэг нь арай бага болж байна. Томоогийн вакцин ер нь удирдлагын вакцин хэлдэг. Томоогийн вакцин бол 10 сард хийгддэг шүү дээ. Уг нь бол тий. Томоогийн вакцин бол 10 сард огтч хийгддэг байхгүй юу? Тий. Манайхан болохоор энэ жил бол бас хийсэн хүүхдүүдтэй цэцэрлэгийн насныхандаа. Тэгээд бас нөгөө эмзэг бүлгийн хөшлийн мэрэгчлэлтэй тий. Өндөр настай хүмүүстэй бол тоо заагаад өгсөн тэрний дагуу хийсэн байгаа. За тийм тохиолдол ус байгаа. Утас центр утсан холбоон бол байгаа. Хуу шүүн одоо орой үдс яар сандарсан үед бол эхлээд эцэгчүүдийн хамгийн гол нь тайван хүүхдгийг бол их ойлулж уцаар л болохгүй их сайхан тайван байдал тэрэн чочж ойлж байгаа хүүхдээ. Тэгээд нэлийн сайхан шингэн юм нь бол хамгийн сайн уух хэрэгтэй шүү. За шингэн юм нь уулгаад тэгээд аль болохоор тайван ойлулахгүй тавломоор нь уурах юм уу. Тэгээд аль болохоор жоохон бүлэндүү тийм хүүхдээ альчруулжруулаад явахгүй шүү. Бүлэн усанд дүрсэн альчруулаар суух цавийн арчиж өгж болж гин. Хөл мөлийн сайхан бүлэн усандаа дүрж болж гин. Халуун бүлэн баалгалуулаад уулгаж болно тийм ээ. Аа тэгээд бол парадын кихалаг бол яг насныхаа тунгаар хийдэг байх хэрэгтэй. Бид нар бол энэ хүүхдүүдэд хэлж байгаа. Гэрийн имийн сандаа юмааны үйлчлэл бэлдэрээ. Одоо энэ ханиа томооны үе, одоо сар шинийн үе гэдээ болохоор ч парацетамол халааг бол 125-та 250-таар манай орны хүүхдүүд бол ер нь хөвтөлтөнд бага байгаа. Бид нар бол маш сайн хэлж өгдөг учраас ер нь бол гэрийн имийн санд бол халууны шил байна. Парацетамолын лаанууд байна. Аа тэгээд харшлын бас ганц хоёр юмнууд, аа тэгээд пилимаксин салютап энэ төр гэдээ ганц хоёр юмнуудаа бас нөөцлж авсан ээж аавнар байдаг. Тэгээд одоо хорсоол, акодагийн хорсоолуудаа бэлтээд хүүхд толгонд хамгийн гол нь сайн тайлбарлаад өгөх байх юм бол хүүхдүүд ээж аавнар бол маш их юу ядах штт. Ойлгодог байхгүй юу тий. Тэгээд сандарж яарч нэг яасан твцэн хүүхд бол манай бол 9 төр хорны хүүхд бол тэгж их яар сандарсан адгас юм бол байхгүй наа. Тэжгүй. Өндөрл өгөөгүй. Аа намайг Бямсүргийн цэцэг маа гэдэг. Би энэ нэгэн санаа өрхөн эмнэлэгт 26 дахь жилдээ ажиллаж байна. Өрхөн эмчрээл ажиллаж байгаа. Тий. За. Хоёроос доош насны хүүхэд 65 ба түүнээс дээш насны хүмүүс, жирэмсэн эмэгтэйчүүд, архах суур эмгэгтэй хүмүүс, үүнд зүрх уушиг, бөөр, цусны архаг өвчин, сахарын өвчин, дархлаа тогтолцооны өвчтэй хүмүүс улирлын томоогийн халдвар хүндрэх эрсдэлтэй байгаа юм. Томоо төс төвчн нь коронавирусын шинж тэмдэгтэй төстэй байгаа ба шинжилгээ өгчвэж ялгадаж байгаа тул ард иргэд хөнгөн халдварах, нус гож, хоолой хүндрэлэх, зовир илрүүл яаралтай шинжилгээнд хамрагдахыг өрхийн эрүүл мэндийн төвөөс зөвлөж байна. Одоо та бүхэндээ зарим мэдээллийг тавчаар хүргэе. Итали улсын эрдэм шинжилгээний Спалазаны байгууллагаас өөрөө хийсэн бидаасаа харьцуулсан судалгааны дүнд үндэслэн энэ талаар мэдээлэл хэлсэн байна. Урд нь хийгдсэн судалгаануудаар Sputnik Light вакцины сэргээх тун Sputnik төрлийн төдийгөө бусад төрлийн вакцины дараач Omicron халдвараас хамгаалах чадварыг улам хүчтэй болгож байгаа нь батлагдсаар ирсэн юм. Итали улсын халдварт өвчний эсрэг судалгаа шинжилгээний тэргүүлэгч байгууллага болох Spallanzani Institute-д Италийн болон Оросын Gamaleya төвийн эрдэмтдийн хамтарсан судалгааны багийн хийсэн харьцуулсан гайхалтай туршилт судалгааны дүнд Sputnik 5 вакцины коронавирус Omicron хувилбарын эсрэг сар мөгжүүлэх итгэн Pfizer вакцины 2 удаагийн тархалттай харьцуулахад 2-оос илүү дахин хүчтэй болохыг илрүүлэн баталсан байна. Sputnik 5 вакцины тариусан хүмүүсийн Omicron вирусыг сар мөгжүүлэх итгэн Ухааны хувилбартай харьцуулахад 2.6 дахин бага байсан бол Pfizer тариусан хүмүүсийг 21.4 дахин бага байсан байна. Тус үйлдвэр 1978 оноос Крат 1400 маркийн болинг шах шахургыг ашиглаж ирсэн бөгөөд өнгөрсөн хугацаанд шахургын ажлын цагийг нэмэгдүүлэх зорилгоор хэд хэдэн удаа сайжруулт хийсэн боловч дорвитой үр дүнд хүрээгүй байсан гэж. 2008 оны үед шахургын ажиллах цаг нь 120-150 цаг хүртэл буурч хэрэглээ эрс нэмэгдсэн байна.
Тэр үед жилд 360-аас 400 асуусыг сэргэн засварлах болно. Шинээр үйлдвэрлэх болсон ба зөвхөн грат 1400 маркийн шахургын зардал нийт зардлын 90% дангаар эзэлж байна. Шахургын ажлын цаг буурч хэрэглээ хэлс үссэн шалтгаан нь Эрдэнэт үйлдвэрлэлийн хөдөр олборлолт үйлдвэрлэлийн хэмжээ 32 сая тонн хүртэл өсөж, өдрийн хатуулаг нэмэгдсэнтэй холбоотой цахилгаан зарцуулт 16.8 кВт цаг тонн болсон зэргээс шууд хамаарсан талаар инженерүүд нь тайлбарлав. Импорт орлого шилдэг бүтээгдэхүүнээр нэрлэгдсэн крат 1400 маркийн булингийн шахургыг шинчлэн оновчилж, ашиглалтын цагийг уурцгаж, үйлдвэрлэл үр ашигтай бодит нөхцөлийг бүрдүүлж чадсан инженерүүдэд Монгол Улсын оюуны өмчийн газраас 2018 онд төвөөс цухтах хүчний шахурга шинэ бүтээлийн патент 2019 онд инновацийн шинэ бүтээгдэхүүнээр тодорхойлсон гэрчилгээ олгосон байна. Иймхүү шинэ бүтээлийн патент авсан үндэсний инженерүүдийн бүтээл Эрдэнэт үйлдвэрлэлүүдэд Монгол Улсын эдийн засагт үлэмж үр ашиг авчирсан бөгөөд уул уурхайн салбарт гадагшлах мөнгөний урсгалыг багасгах ихээхэн хувь нэмэр оруулсан шинжил болжээ. Нөөтийн 2021 оны 4-р улирлын буцаа олголтыг иргэдийн дансанд шилжүүлж гисэн талар татварын ерхий газрын дарга Заяа Бал өөрийн захим хуудсаар мэдгдлээ. Буцаа олголтоор нийт 1,153,999 иргэнд 64.1 тэрбум төгрөг олгогдох юм байна. Тэрбэр хэлбэртэй татварын хуулиа биелүүлж төлбөрийн баримтаа тогтмол авдаг иргэдтэй төлбөрийн баримт олгодог бизнес эрхлэгчдэд баярлалаа хэмээсэн байна. Дэлхийн олон улсад e-спортын аль хэдийн хүлэн зөвшөөрөгдсөн спортын томоохон төрөл болжээ. Харин Монголд энэ төрлийн томоохон шагналын сантай үндэсний аврах шалгаруулах тэмцээн энэ оны 1-р сараас 4-р сар хүртэл цохио байгуулагдахаар боллоо. Дөрвөн төрлийн e-спортын үндэсний аврах шалгаруулах тэмцээн энэ оны 1 сараас 6 сар хүртэл үргэлжлэх юм. Тэмцээн нийтдээ 3 шаттай явагдах ба ойролцоогоор 100 гаруй баг оролцож байгаагаараа онцлогтой. Тус тэмцээн нь Монгол улсын цаашдын e-спортын хөгжилд томоохон түлхэц үзүүлнэ хэмээн үзэж байна. За яг улсын аврагт орох юм бол Counter Strike Dota 30 сая шагналын сантай. А PUBG Mobile болон Mobile Legends нь бол 20 сая 500 явчихж байгаа. Тим шагналын сантай. Intentional тус бүр бол бас 8 сая шагналын сантай гэж байгаа. А тэгээд зөвөр qualifier-ууд нь бүгдээрөө 1,4 шагналын сантай. Тэгээд бүгд нийлээд 180 сая болж байгаа. Ер нь бол 1 сараас 6 сард гэж төлөвсөн. Тэгээд 6 сард бол National Championship болоод бүх багууд маань нөгөө нэг яг аврахаа шалгаруулна. Аа 1 сард бол qualifier-ууд маань эхэлсэн. Тэгээд одоо энэ 2 сарын сүүлээр эхний invitational шатны маань тоглолт явах гэж байна. Аа тэгээд invitational одоо энэ эхний invitational шатны эхний 2 qualifier болчихсон. Тэгтээ хүн хэрвээ бүртгүүлж амжаагүй бол wild card шатнд маань ороод ирэх юм бол бас оролцох боломжтой. Ер нь бол дандаа юу яж байгаа? Амралтын өдрүүдээр 5 дахь хагсаан бүтсэн нэр авч байгаа. 5 дахьд бол эхний шатны багууд нь тоглоод, хагсаан бүтсэнд бол яг нэг qualifier-ийн ялагч нарын тодорхойл тэг явж байгаа та. Тэмцээнд оролцох хүсэлтэй залуус өөрсдийн багаа бүрдүүлэн дэнч 20,000 төгрөг төлснөөр тус тэмцээнд оролцох боломжтой болох юм. Тус тэмцээнд Counter Strike, Dota 2, Mobile Legend, Bang Bang, PUBG гэх дөрвөн төрлөөр үндэсний аврах шалгаруулахаас гадна шат бүрийн ялагч тодорхой хэмжээний мөнгөнд дүнгээр шагнагдах юм. Үзэгчдээ манай өнөөдрийн тодруулгын цагаар Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ Нотгоо оролцож байна. За танд урилгын мань хүлээж авсан баярлалаа. За ер нь судалгаагаар Монголд хамгийн их болон бага цалинтай ажлын байрууд ямар ямар ажлын байрууд байна? За хамгийн бага цалин гэх юм бол хөдөлмөрийн үйлсний доод хэмжээний цалин авч байгаа хүмүүсийг бол хэлж болно. 420 сая төгрөг гэсэн үг. Гэхдээ яг бодит байдал дээр 420 сая төгрөгөөр цалин хөлс авч байгаа ийм хүмүүс бол ихэвчлэн хөдөө орон нутаг тийм үү ажлын байр багтаа тийм газрууд орол авч байгаа хүмүүс байж байгаа. Тухайлбал хилийн цэргийн цэргийн албан хаагчдын гэр бүлийн хүмүүс тийм төлбөр олгодог. Тэгэхээр 420 сая төгрөг бол цагийн бид нар анх тогтоохтой үнийг 1 цагийн ядаж 1 доллар байя гэдэг байдлаар тогтоож ирсэн. Одоо бол 86 цент болчиход байна. Тэгээд 168 цагаар үржүүлэхэд 420 сая төгрөг гараад байгаа. За хамгийн өндөр цалин гэж ярих юм бол энэ талаар бол надад бол яг юу бол алга. Гэхдээ хамгийн өндөр цалинтай хүмүүс бол 5 саяс төгрөгнөөс дээш цалинтай хүмүүс бол нэг 50,000 орчим байдаг гэдэг юм нийгмийн даатгалын судалгаа бол байдаг. За хамгийн өндөр цалинтай гэх юм бол өнөөдөр манай уул уурхайн салбарууд байж байгаа. Банк санхүүгийн байгууллагын салбарууд байж байгаа. За хувийн хэвшлийн бизнесийн байгууллагууд бол байгаа. Энд дээр бол 20-30 сая төгрөгийн цалинтай хүмүүс байгаа. Цалин өсөхийг ер нь инфляцтай яаж ойлтуулах вэ?
За инфляц маань өнөөдөр бол 13.5 14 орчим хувьтай байна. Энэ юу хэлж байна вэ гэхээр худалдаа авах чадварыг 14 орчим хувиар бол буулгацаа гэдэг. Ийм гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид бүгдийн авч байгаа цалин маань худалдаа авах чадвар ингээ алдчихлаа. Тийм учраас индексжүүлнэ гэдэг бол энэ инфляц юм өсөж байгаа тохиолдолд ядаж өнгөрсөн хугацаанд авч ирсэн цалингийн хэвээр нь байлгая гэх юм бол 14 орчим хувиар нэмжиж хэвээрээ байна. Үүндээ нэмэх нь дахиад нэмжиж нэмсэн байна. Бодтоор нэмсэн байна гэдэг ойлголт бол байна гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр өнөөдөр 2020 оны сойш одоо цалин хөлсийг бол одоо нэг их дөрөвтэй бол нэмэгдчихвэл чадсангүй. Гэхдээ хувийн хэвшин салбар бол бус салбарууд бол нэмэгддэй явж байгаа зүйлүүд бол бас байгаа. Тийм учраас бол Монголын үйлдвэрчний нийлэл холбооноос энэ цалин хөлсийг бол 20 оноос хойших инфляциудыг тооцоод үзэхээр бараг нэг 20 орчим хувиар нэмжиж энэ худалдаа авах чадвар хэвээрээ хадгалсан цалингийн худалдаа авах чадварыг энэ жилийн инфляци бас одоо бас нэмэгдэж ирэх юм бол хандлага бол бас байна гэдгийг бол одоо Монгол банк болон одоо холбогдох судалгааны байгууллагууд бол хэлээд байгаа. Тийм учраас ер нь бол цалингийн худалдаа авах чадварыг хадгална гэдэг чинь худалдан авах чадвартаа иргэдэг л одоо иргэдийн худалдаа авах чадварыг хадгална. Энэ цаанаа бизнесийг одоо өргөжүүлэх, эдийн засгийг бол одоо тогтвортой өсөлтийг хангах ийм боломжийг л тавьж яах гэсэн үг байхгүй юу? Өнөөдөр маш олон бизнесийн байгууллагууд 3% зээл, 5% зээл, 6% зээл гэдээ маш хэмжээний мөнгө өглөө шттэ. Тэгвэл тэр хүмүүсийн бизнес хийж байгаа хүмүүсийн бараа хөшлөхөө хэн худалдаж авах юм? Нөгөө нэг цалингаа авч байгаа хүмүүс л худалдаж авна шттэ. Тийм учраас цалин гэдэг бол эдийн засгийг сэргээх гол судсан цалин зээл хоёр байдаг. Тийм учраас бол одоо энэ цалин хөлсийг бол одоо нэмчихээр инфляци өсчих нь үр ашиггүй одоо ирээний бараа болоод явчин ч гэдэг юм уу. Ийм одоо хоцрогдсон ойлголттой бол одоо манай улс төрчид зарим эдийн засгийн бол авч хаях хэрэгтэй. Ямар үед одоо цалин одоо инфляц одоо хэд их ингээд өсдгөөхөөр одоо энийг харагдууллаа шүү дээ. 2000 тухайлбал би 2014 онд нэг цалин нэмжсэн. Тэрнээс хойш нэмэхгүй явсараад 16 онд цолгсон шүү дээ. Нөгөө бас эдийн засаг гэж нэг ярьж хагаад. Энэ хугацаанд инфляц бол одоо бараг долларын ханш ч гэсэн маш өндөр хувцастай өссөн байдаг. Цалин нэмэгээ багт. Тэгэхээр онлын хувьд цалин нэмэхээр инфляц өсдөг гэдэг юм биш байгааз. Тийм учраас бол 2020 оноос хойш одоо цалин бол нэмээгүй. А гэтэл өнөөдөр инфляц өнөөдөр бараг 20% таав шүү дээ, тийм үү? Одоо 20 он 21 оны инфляцийн нийлбэрийг аваад үзэх юм бол. Тэгэхээр энэ нь бол одоо логикийн хувьд бол одоо бид өхөн өрсөлдөг чадвартай байж гэж энэ ажиллах хүчнээ тогтоож үтнэ. Өнөөдөр нэг үг хэлэхэд манай төрийн одоо үйлчлэгээний алба хаагч нар эгэлж ирийн ажилч залуучууд маань гадаад руу явж ажиллаж шүү дээ. Яга тэгэхээр Солонгост одоо 1 цагийн хөдөлмөрийн үнэ доод хэмжээ 88 доллар шүү дээ. Манад 80 цент. Ингээ үзэх 10 дахин зөүлөөтэй ооз. Монголд 1 жил ажиллаж ирсний орон Солонгост очиод 2 жил 2 сар ажиллачих гэдэг л ийм ойлголтоор явж шүү дээ хүмүүс. Тийм учраас Монгол улсад хөдөлмөрийн үнэлэмж дэндүү бага байгаа учраас эдийн засгийн тэлэхгүй байгаа. Ард иргэд нь ядуу байгаад байгаа. Ядуу байгаад байгаа учраас татвар орж ирэхгүй байгаа. Ядуу байгаад байгаа учраас тэр улс төрний юм тогтургүй нийгмийн бухимдалтай стресстэй дээрээс нь тэр авилгал хэл ахуулын асуудал ч гэсэн одоо энэ юутай холбоотой. Иргэд нь өөрөө одоо хоногийнхоо хоолыг яайдэ гэж байгаа иргэд нь одоо 30%, 27, 89% ядуурл өнөхөдөө бүр огцон буурч байхгүйгээ шалтгаан ерөөсөө л үнтэй холбоотой. Тэгэхээр баг цалингаас баг татвар орно. Баг худалдаа авалт хийгдэн. Тэгэхээр баг ажлын байр, баг одоо эдийн засаг. За нөгөө талаар нийгмийн даатгалын шимтгэл нь баг орно. Эрүүл мэндийн даатгал баг орно. Тэтгэл нэмэх боломжгүй болчихно. Эрүүл мэндийн үйлчлэгийг чанаржуулахад боломжгүй болчлаа гэсэн үг. Тийм учраас бол одоо бид хүн энэ скандинавны орнууд гэдэг юм хөгжиж байгаа орнуудын хөгжлийн загварыг харахаар цалингаа өгсөн шиг өгөөд за энэс их үсрийн ханаас гаргана гэж боддог. Байгалийн баялагын одоо татвар, байгалийн баягийн одоо ноогдол. Тийм учраас одоо энэ оюуд толгооч гэдэг юм уу бусад маш олон уул уурхаан салбарууд дээр өнөөдөр бүрэн татвар авч чадж байна уу? А бүрэн одоо ноогдол ашиг авч чадж байна уу? А яг энэ төрийн дээр гарчсан улс төртө хотголтцсан олигархцсан энэ авлигын систем нь хамаг ихэнх одоо баялгийг сорчоод авчаад жоохон мөнгө гадаадаас хэлээд ороод ирэнгүүт нь тэдэн авч одоо ингээд идчихэд ерөөсө болохгүй л байна л да. Одоо 1.8 их 80 төгрөгийг авчаад түүнийх нь чанаргүй зээл байж чинь тэрийг эргэн төлөгдөх магадлал байхгүй барьцаа өрөнгөө гэсэн чинь өнөөдөр шууд л авлигч шүү дээ энэ чинь. Тэгэхээр өнөөдөр нийт манай Монгол улсын одоо хадгаламжийг аваад үсэх юм бол одоо 24 орчим их 80 төгрөг байж байгаа. Гэтэл энэ үнийг нь одоо бараг 10-20% тэнцэх хэмжээний мөнгө нь зөвхөн зээлэнд ингээд байхгүй нэ гэдэг бол энэ бол баялгийн нөгөө нэг шударга байрлалт эдийн засгад хүртээмжтэй эдийн засгийн өсөлт гэдгийг өнөөдөр улс орнууд тавиад байгаа. Тухайлбал одоо хөгжсөн орнууд бол хөрөнгийн татвар гэх юм бол бараг 90% байдаг шүү дээ. Япон Солонгос. Ягаад гэх юм бол
чи өөрөө хөдлөмөр хийжээч орлого олох хэрэгтэй гэдэг концепц үйлчилж байна. Харин тэрний чинь дэдэ чи хөдлөмөр юм чамд ийм өндөр цалин өгнө гэдэг юм байна. Өнөөдөр манай монголчуудын дунд цалин нэг $1,000 болох ч хэлдэг. Тэгвэл залуучууд маань зоригтой болно тийм үү? А бүтээмжтэй болно. Өөрөө байшингаа хөдөлтад авчна. Өөрөө босролтой анхаарлаа хандуулчна. Заавал улс төрчнөр одоо ингээд элдв энзим тараагаад авах юм байхгүй тийм үү? Тэтгэврээ ядаж нэг сая төгрөг төрөх чилтэй хамгийн доод тэтгэврийг. Тэгэх юм бол тэр ахмад хөгшөнд маань яах вөхөр өөрөө өөрийгөө одоо шилвэл тийм үү? Тэр бараа бүтээгдэхүүн үйлчлэх наазах хэрэглэнд хангаад явах хэвээр. Тэгэх юм бол нийгэм яах вөхөр ерөөсөө ямар нэгэн тийм явцсан юмнаас хараат бос биш болж эхэлнэ. Улс төрчсөн цэвэршиж эхэлнэ тийм үү? Тийм учраас бол одоо нийгмийн тогтвортой хөгжил бол дундаж орлоготой ирэгдэн маань тэлчээж а тэгээ н ядуурал буурч ээж баян ядуугийн ялгаа одоо шилвэл ойртчээж гэсэн үг тийм үү? Тэгэхээр биднэрт бол ийм хөгжлийн загварыг бол сонгоё гэдэг ийм одоо чиглэл бол Монголын үйлдвэрчний нийлэн холбоо бол баримтлаж байгаа. Инфляцийг ер нь худалдаачи төсгөөд байна уу гэж хараад байгаа. За инфляц бол яг үндэ бол худалдаач гэхээсээ гадна тэд нар ч мэдээж ашиг олохын тулд өсөх нь. Гэхдээ дэндүү нөгөө нэг авилгацсан олихоргцсан систем байгаа байгаа учраас хин нэгнээс давуу байдал болж авчаад байна шүү дээ тийм үү. Ачаа ачхтаач гэдэг юм уу те. Эсвэл хин нэг нь одоо шууд зөвхөн ийм бараг тэрэл орооч ирнэ гэдэг юм уу те. Тэрний бараа арай хурдан орж ирнэ ч гэдэг юм уу. Хамгийн ашигтай байрлуудыг тэд нар хийсэт авсан байдаг ч гэдэг юм уу те. Тийм учраас энэ дээр бол одоо нэгдүгээр сард энэ үнэ өсөлт гол шалтгаан нь бол энэ дэлхийн нийтээр байж байгаа нэг инфляцийн бас өсөлт байгаа. Гэхдээ Монгол шиг 13 4 5 20% инфляц бол байхгүй шүү дээ. Тэгэхэд бид нар бол энэ хил гайлын асуудал, тээврийн асуудал. За мөн дээрэс нь манай нөгөө сурсан зангаараа чэнжүүдийн тогтолцоо. Тэгэхээр бид нар саяхан шудраг өрсөлдөөн хэрэгжүүлэх төлөө газартаа хамтраад ер нь зарах нэг хэсэг байхад одоо малчит хотон дээр нэг одоо хил махыг 5,000-аас арч. Зах дээр орж ирэхээр 11,000 болчиход байна шүү дээ. Хоёр дахин өсчихэд байна. Тэгэх юм бол малчны хотон дээр байж байгаа малыг сумын төв дээр цуглуулдаг нэг юм чэнж гэж одоо байж болно. Гэхдээ тэр чэнж дүүж хэлэхгүй чи 10% дээш ашиг хийхгүй шүү. Тээврийн зардал дээр нэмээд дээдл нь 10% байна. Тэгэх юм бол Улаанбаатар хотод одоо Монгол иргэд бол нэг 15% ч гэдэм юм. Тээврийн зардал нь 5% ч гэдэм юм те. 15% одоо ашиг сэнгэсэн буюу 50,000-аар зарах юм бол тэрийг нэг 60,000 төгрөгөөр худалдаж авна. За зах худалдааны төвөө тэр барааны лангууны хөсөх юм бол дээдл нэг 6,500 төгрөг ч гэдэм юм те. Ийм дуудлагын биржийн үйлчлэгийг нээлттэй болгож чинь үнийг хязгаарлах юм байл. Тэгэхгүй бол төр одоо хөдөө аж ахуйн биржийг ажилуулна гэхэл одоо үндсэндээ 2-3 жил боллоо шүү дээ. Хэдэн тэрбум төгрөг зарцуулаа. Өнөөдөр тэр хөдөө аж ахуйн бирж дээр мах хэдэн тэргээр зарагч जैन. Тэр аймагаас тэтгэл хэд мах орж ирж जैन. Тэр авна гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр төр энийг хийж чадахгүй бол хувийн ишлэр гүйцэтгүүлээ. А үйлдвэрчний нэвлийн байгууллагын үүрэг оролцоод бидний хяналт тавих. Айл болохоор тогтвортой байх. Нэг талаар цалин нэмэгдүүлэх гэж оролцоно. Нөгөө талаар бараа бүтээгдэх нь үнийг бол хязгаарлахын тулд бид нар шударга өрсөлтөний хэрэгжийн төлөө газар за босод одоо юм чиглэлээр ажиллаж байгаа. Өчтөрийн эмнэлэгчийн хэлсэн үнд та юу гэж бодож байна? Миний хувьд бол зөв шаардлага гэж бодож байгаа. Зөв чиглэл гэж бодож байгаа. Эрхлэгч бол одоо тодорхой чиглэлээр нийгмийн эдийн засгийн одоо байдлын чиглэлээр засгийн газар чиглэл өгөхтэй санал оруулах, хууль санаачлах юм эрхтэй. Тэр үүргийнхаа хүрээнд одоо бас ингээд санал өгж байгаа байдал нь бол зөв. А Монголын үйлдвэрчний нийлээ холбоо өмнөх 2-7 өдрийн өмнө бас энэ талаар бол ахмадын холбоо ахмад гişүүд ха санал шаардлагаа дагаад хамтраад ер нь бол тэтгэврийг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Нийт тэтгэвэр авч байгаа ахмадуудын маань одоо 80% нь 350 сая төгрөгийн тэтгэвэр авч байна гэдэг бол энэ нь үнэхээр шууд ядуурлын л одоо байгаа гэсэн үг шүү дээ. Тийм учраас бол одоо энэ асуудал дээр бол одоо Монголын үйлдвэрчний нийлээ холбооны зүгээс бол ахмадуудынхаа тэтгэврийн зөрүүг бол одоо өхөн зүйтэй. Одоо энэ оюут толгой, таван толгой гэж байгалийн баялаг эрдэнтэйл байж байгаа. Энэ ахмадууд л өнөөдөр биднэрт энэ газар нутаг одоо энэ байгалийн баялагыг өгсөн шүү дээ. Тэтгэврийн зөргөө хөөрхий арилгах гэсээр байтал 20-30 мянган ахмад нас орчд юм байна. 95 оноос хойш ингээд аваад өсөх юм бол 2-300 мянган хүн одоо ингээд нас орсон байдаг. Нөө тэтгэврийн хүлээсээр байт. Тийм учраас хорвогийн мөнхсийн жамаар өдөр ирэх тусам одоо тийшээ одоо ойртж байгаа ахмадуудаа төрүүлээд ядаж нэг сар шинийхэн өмнө нэг тэтгэврийн зөргөө хариутгаа нэг жоохон ч гэсэн тэтгэврийг нэмээд өгөөч э гэдэг энэ санал шаарлагыг тавьж байгаа. Тэгэхээр Монголын үйлдвэрчний нийлэл холбооны өрхийн орлогыг яаж нэмэгдүүлэх вэ? Хөссөн хөсөөгөө хөрхийн нэг ахмадын тэтгэвэр нь хөрхтэй үүтэй тэтгэвэртэй байхаар үр хөвгтүүд нь бараг зарим ажилтай ажилгүй хүнд хөгжлийн бэрхшээлтэй тий ядуу буураа байгаа хүмүүс нь бол одоо ахмадуудынхаа аав ээжийнхаа тэтгэврээр амьдарч байгаа зээлийн ахвал цагаан сараа тэмдэглэж байгаа айл олон байгаа шүү дээ. Нин үгэлхэд.
А нөгөө талаас нь тэтгэр нь хөрөхгүй байлаа гэж бодоход нөгөө мөр хүүхдүүд нь ар гэрээ авч явахын хажуугаар эцэг ихтэй нэг ууц аваад өгч, нэг тавгийн ид аваад өгч, нэг гарын гар дээр тавьчих бэлэг аваад өгч гэвэл бүхэл айл өрхүүд ингээд манайх чинь гэр үлсэг юм онцлогтой ард юм шүү дээ. Ийм зовлон байна. Тэр утгаараа бол магадгүй одоо чиний миний ирээдүйд одоо ойрын одоо 20 30 жилийн дараа тэтгэврт гарна. Яг юм 350 сая төгрөгийн буюу нэг 100 гаруй доллар энэ л тэтгэвэр. Ийм тавлын хүлээж ивэл яах вэ? Тийм учраас тэтгэврийн реформыг шинжилгээ хийх ёстой. Гэтэл нийгмийн даатгал тэр ахмадын тэтгэврийг нэмжих ёстой мөнгө нь 2-300 тэрбумаараа банкнд ингээд алдсан. Хэсэг бүлэг өмнө идээд дуучихсан. Энэ бол үнэхээр эмгэнэлттэй одоо тийм одоо тогтолцоо байгаад байгаа. Үүнийг өөрчлөхийн тулд одоо бид хүмүүс давхар тийм санаа шаардлага бол тавьсан. Зөвхөн тэтгэвэр нэмэхээс гадна. Гэхдээ тэтгэвэр нэмэх гол их усүр нь юу гэж хэлэх юм бол цалин нэмэх гэсэн үг байхгүй асуура. Хүмүүсийн цалин дөрвтөхийн нэмээд өгөх юм бол цалингаасаа төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэл орлогын санал уу аль болох ахиу орно шүү дээ. Тэр мөнгөөр ахмадуудынхаа тэтгэврийг нэмээч л гэдэг санаа хэлээд байгаа. Тийм учраас цалингаас нэм, тэтгэврээч нэм, цалин нэмчих юм бол тэтгэвэр нэмэгдэх болцоотой болно. Эрүүл мэндийн тосомж үйлчлэгээ, эрүүл мэндийн шимтгэл нэмэгдэхээр эрүүл мэндийн тосомж үйлчлэгээ сайжирна. Босрлын нэмэгцэн өртгийн албан татвар орж ирнэ. Хүн амын орлогын албан татвар өснө. Тэр мөнгөөр яах вэ гэхээр байшин барилга байр, босрлын үйлчлэгээ сайжруулах, хөрөнгө оруулалтаа хий, эдийн засгийн сэргээ гэдэг л ийм л локер явд. Тэгэхээр ерөөсөө явж явж эдийн засгийн номер 1 хөдөлгөгч анхны цаг нь ерөөсөө цалин. Халамжаас хөдөлмөрт гээд байгаа үст. Цалин хийж байгаа залууд ядаж нэг сая төгрөгийн цалин өгчээд чи одоо бүтээмж ур чадвар те а одоо тэм зүйлийг шаардах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол манай залуучууд маань энийг үгэлэхэд 80% нь ямар нэгэн боломж олоод виз одоо гарах юм бол Солонгос овж ажиллана, Америк овж ажиллана, Европ руу гарна, гэр бүлээрээ гарна гэсэн ийм байдлаа. Энэ бол үндэсний аюулгүй байдлын асуудал байхгүй. Алсуура. Одоо монголчууд бүгд гараад явчихвал энэс илүү үндэсний аюулгүй байдал гэж бодоод тун хэцүү. Ямар гарахгүй гэдээ хэлээ хаалтаа юм шүү, тийм үү? Тийм учраас л эдийн засгийн аюулгүй байдал, эдийн засгийн үндэсний аюулгүй байдлын асуудал тулчаад байгаа учраас би бол Монгол улсын ерөнхийлөгчд одоо чиглэл өгч ийнэ гэж бол харж байгаа. А нөгөө талаар ерөнхий сайд маань ч гэсэн одоо энэ байгалийн баялагыг шударга байрлах, тийм үү? Засгийн газар маань энэ чиглэлээр бол одоо энэ байгалийн баялагийг одоо аваад ээ Монголын ард түмэн өрөө өгөөж ин хүртэх ёстой гэдэг байдлаар яриад байгаагийн цаанд хиний харманд, хиний айл өрхийн одоо гэрээр цалин хөөс орсон бай. Хиний одоо шийдэл одоо талах нэмэгдсэн бай гэдэг энэгээр л хэмжиж үүснэ. Түүнээс ч нэг өндөр байшин баригдаад байгаа, тэ? Скул олон тансаг машин Улаанбаатараар олхиод байгаа. За янз янзын одоо том том одоо байшин барилга баригдаад байгаа нэдийн засгийн одоо нийгэм хөгжөөд байна гэдэг ерөөсөө харж болохгүй маа гэдэг хэлмээр. Тогтвортой хөгжил гэдэг бол ерөөсөө дундад цалин хөөс орлого, хүртээмжтэй эдийн засаг гэдэг бол аль болохоор баян чинэлэг дундаж орлоготой иргэд маань илүү их олон олоо болмоор байна шүү дээ. Өнөөдөр гэхдээ 30% нь ядуу үлдсэн одоо бараг нэг 60 60 60 гаруй хувь нь болохоор одоо үндсэндээ ядуурлал руу гусаж ороход бэлэн. Хүн амын ерөөсөө нэг 10 орчим хувь л нэг дундаж орлогоос дэшээ буюу нэг чинэлэгдсэн хэсэг. Түүний нэг 2% л одоо шилбэл чинэлэг гэж хэлдэг тийм одоо сарын орлого нь 10 саяас дэш 12 саяас дэш хүмүүсийг хэлдэг. За баярлалаа. Тэгвэл өнөөдөр манай тодруулганд Монголын үйл төвчний эвлэлийн албаны ерөнхийлөгч Эрдэнэрт оролцлоо. 3 сар саатсан эрдэнцийн зэс экспортод гарч эхэлсэн талаар шадар сайдын ажлын албанаас мэдээллээ. Шадар сайдын ахлан ажиллаж байгаа хэлийн бомбын үйл ажиллагааг сайжруулах ажлын хэсгээс гадаад хэргийн ямар дамжуулан бүгд найрамдах хятад ард улсад удаа дараа хүсэл тавьсны дагуу өнөөдөр Эрийн хотын цар тахлаас үрдтсэн сэргийлэх хянах шуурхай ажлаа бас эрд дугаартай мэдээллийг гаргажээ. Тодорхойлбол 2022 оны 1-р сарын 27-ны өдрийн тэгтэг цагаас эхлэн хятадын талаас Эрийн төмөр замын бомбоор 3 сарын хугацаанд замын үд бомбтод цаатад байсан нүүрс төмрийн хүдэр зэсийн баяжмлыг импортыг шатаараатагаар татаа авах боломжтой болсноо Эрийн хотын цар тахлаас үрдтсэн сэргийлэх хянах шуурхай стаб мэдээлэлдээ дурджээ. Мөн авцамаар чиглэлтэй авах нүүрсний импортыг аль биесээр эхлүүлж байгаагаа хятадын тал илэрхийлсэн байна. Орон сууцны үнийн мэдээг Монгол банк өөрсдийн аргачлалд үндэсний сарын давтамжтайгаар гаргах болжээ. Өнгөрсөн 2021 онд нийт орон сууцны үн 16% өссөн байна. Үүнийг шинэ хуучнаар ялгавал шинэ орон сууцны үн 12, хуучин орон сууцнуудын үн 35% өссөн үзүүлэлттэй. 2021 оны тухайд шинэ орон сууцны 1 ам метр талбайд дундаж үн 3 сая төгрөг ба хамгийн өндөр үнэтэд Зүгбаатар дүүрэгт баригдсан байрнууд орж байна. Тус дүүрэгт 1 ам метр талбайд дундаж үн 389 сая төгрөг байжээ.
Харин хуучны 2 өрөө байрны үн өнгөрсөн оны 12 дугаар сард 11 дугаар сараас 267 сая төгрөгөөр нэмэгдэж дундаж үн 135.8 сая төгрөг болсон байна. Чингэлээ дүрэгт хуучны орон сууцнуудын үн хамгийн өндөр байсан байна. Гэмтэргийн шинжтэй 22 гомдол мэдээлэл хүлээ авч нийт 94 гомдол мэдээллийг шалгажээ. Үүнээс 7 гомдол мэдээлэлд хэрэг бүртгэлийн хэрэг нээж, 11 гомдол мэдээлэлд хэрэг бүртгэлийн хэрэг нээхээс татгалцсан саналтайгаар прокурор шилжүүлсэн бөгөөд одоогоор 76 гомдол мэдээллийг хянан шалгаж байгаа гэж. Дүнчлэн эрүүгийн 542 хэрэгт мөрдөн байцаалтын ажиллагаа явуулснаас 2 хэргийг шүүхэд шилжүүлэн 2 хэргийг хаах, 2 хэргийг харьяаллын дагуу шилжүүлэх саналтай прокурор шилжүүлж 2 хэргийг нэгтгэн шалгаж байна. Мөрдөн шалгах ажиллагаанд одоогоор 534 хэрэг шалгагдж байна. Өнгөрсөн 7 өнөخت эрүүгийн 2 хэргийн 15 объектэд нэгжлэгийн ажиллагаа явуулж, гэмт хэрэг үлдгдсэн шалтгаан нөхцөлийг арилгуулахаар мөрдөгчийн 7 мэдэгдэл бичиж, холбогдох байгууллагуудад хүргүүлв хэмээн авилгалтаа тэмцэх газраас мэдээллээ. Одоо та бүхэндээ орчуулагч таймж Баярбатан бэлтгэсэн гадаад мэдээ хүргэе. За үзэгчдээ ороо минь төргий. За Оросын холбооны улс өнгөрөгч сарын дунд үед Америкийн нэгдсэн улсын талд одоо хандаж аюулгүй байдлын асуудлаар хүсэлт гаргасан. За энэхүү хүсэлтээ хариу Оросын холбооны улсад Америкийн нэгдсэн улс албан ёсоор гаргаж өгсөн талаар олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгсэл онцолж байна. За өчигдөр Москвад суух Америкийн нэгдсэн улсын элчин сайд энэхүү хүсэлтийн хариу бол Оросын холбооны улсын талд бол хүлээлгэн өгсөн байна. За Оросын холбооны улсын талаас НАТО зүүн Европт өргөжин тэлж байгаа асуудал, за Украинд НАТОд гишүүн болох асуудлаар бол одоо хүсэлт тавьсан аюулгүй байдлын баталгаа гаргаж өгөх бол хүсэлтийг бол Америкийн нэгдсэн улс эргүүтэ НАТОгийн зүгт бол тавьсан юм. За энэхүү хүсэлтийн хариунтай холбоотой Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен хийсэн мэдээллийн дагуу бол за зарчмын хувьд бол өөрчлөлт ороогүй гэсэн зүйлийг хэлсэн. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр Оросын холбооны улсын одоо НАТО зүүн Европын бүс нутгийн одоо улс орнуудтай энэ зэргийн хамтын ажиллагаагаа хэт одоо нэмэгдүүлж байгаа асуудал. За Украин болоод Гүржийн хувьд НАТОд гишүүн болох санаархлын эсрэг бол Оросын холбооны улс энэ одоо асуудлыг бол дэмжихгүй байгаа асуудалтай бол Америкийн нэгдсэн улс тэргүүтэн НАТОгийн зүгээс бол ямар нэгэн байдлаар бол аюулгүй байдлын юм баталгаа гарах боломжгүй гэсэн зүйлийг бол хариу албан бичгээрээ мэдгдсэн гэдгийг бол онцлсан байна. Тэгэхээр Оросын холбооны улс болоод Америк НАТОгийн зүгээс бол энэ оны эхнээс одоо хэд хэдэн удаагийн уулзалтыг л Украины асуудлаар бол хийсэн. За гэвч бол талууд бол өөр өөрсдийн байр сууриа одоо хамгаалсан учраас зарчмын одоо бодит үр дүнд бол хүрч чадаагүй. Тэгэхээр энэхүү уулзалтаа холбоотой одоо хамгийн сүүлийн уулзалт Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен болоод Оросын холбооны улсын гадаад харилгийн сайд Сергей Лавровын уулзалтын үеэр бол одоо Америкийн нэгдсэн улс бол албан ёсоор энэ 7 хоногт багтаж Оросын холбооны хүсэлтийн хариуг бол бичгээр мэдгэднэ гэсэн зүйлийг бол амласан. За энэхүү амлалтынхаа дагуу энэ хүсэлтээ бол өчигдөр бол гаргаж өгсөн байна. Тэгэхээр олон улсын ажигдаг шинжээчдийн үзэж байгаагаар энэ асуудал дээр бол Оросын холбооны улс болоод Америкийн нэгдсэн улсын талаас бол бодит одоо үр дүнд хүрэхэд бол нилээн одоо хугацаа шаардахаар байна. За ойрын ирээдүйд бол энэ бодиттой Украины асуудал, Оросын холбооны улсын асуудал намжих ойрын ирээдүйд харагдахгүй байна гэдгийг шинжээчд онцлсан байна. Тэгэхээр Украины асуудлаар яриа хэлцээний өөр нэгэн одоо чухал механизм байдаг. За энэ нь бол одоо Нормандийн дөрвөлийн механизм юм. Тэгэхээр Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон өнгөрөх оны одоо сүүл үеэс хандаж олон улсад хандаж ялангуяа Европын холбоо НАТОд хандаж бол Оросын холбооны улс Украины асуудлыг шийдэхэд за Оросын холбооны улсын эсрэг эдийн засгийн томоохон хориг харах хэмжээ авах за мөн одоо шахалт үзүүлэх байдлаар шийдэхээс илүүтэй за яриа хэлцээний аргаар бол ширээний ард талууд сууж байж одоо асуудлыг шийднэ. Ялангуяа Нормандийн дөрвөлийн уулзалтыг бол сэргээх шаардлагатай. За энэ асуудал бол энэ Украин Оросын холбооны хооронд үүссэн энэ асуудлыг шийдэхэд чухал механизм гэдгийг бол онцлон тэмдэглэж байсан. Тэгэхээр өнгөрөгч 12 дугаар сарын 9-нд бол энэ Нормандийн дөрвөлийн уулзалт одоо удаан хугацааны турш болоогүй байсан уулзалтыг бол эхлүүлсэн Францын талаас. За харин өчигдөр Францын Парис хотноо Нормандийн дөрвөлийн одоо уулзалтыг бол Францын ерөнхийлөгчийн санаачлагаар зохион байгууллаа. За энэ уулзалтанд Оросын холбооны улсын талыг төлөөлж Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн ажлын албаны орлогч Казаков оролцсон бол за Украины талыг төлөөлж Украины ерөнхийлөгчийн ажлын албаны дарга Ермаков энэхүү уулзалтанд оролцсон байна. За харин Францын талыг төлөөлж Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон за Германы талаас шинээр сонгогдсон канцлер Олаф Шольц нар бол оролцсож за Украины асуудлаар за ялангуяа Украины зүүн бүс нутгийн Донбассын хямрал
Тийм, болон Оросын холбооны улс Украинд руу халдан төрөмгөөлөх гэж байгаа. За НАТОгийн зүгээс бол Оросын холбооны улс Украины хоорондын асуудал дээр одоо барьж байгаа байр суурины талаар бол өргөн хүрээнд бол талууд бол ярилцсан байна. Тэгэхээр энэхүү уулзалтын үр дүнд шийдэгдсэн нэг чухал асуудал нь бол маргааш Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Францын ерөнхийлөгч Эммануэль Макронтай энэ Украины асуудлаар бол уцаар ярилцахыг бол тохиролцсон байна. Тэгэхээр бол хоёр ерөнхийлөгчийн одоо маргаашийн ярилцах сэдвэл мэдээж энэ Украины асуудал дээр гарц шийдэл олох талаар бол өргөн хүрээнд бол ярилцсан. Тэгэхээр энэ ярианы дараа бол одоо бодит үр дүн энэ Нормандийн дөрвөлийн уулзалтын одоо механизм хэр хэрэгжиж байгаа нь бол харагдана гэдгийг бол одоо олон улсын ажиглах шинжээчд бол онцолж байна. За хэрвээ маргааш талууд одоо бодит үр дүнд ямар нэгэн зарчмын асуудал дээр тохиролцож чадах юм бол дараагийн уулзалтыг за Германд буюу одоо Берлинд 14 хоногийн дараа зохиохоор бол төлөвлөсөн талаар Францын талаас бол мэдээлсэн байна. За Өмөр Солонгосын талаас өнөөдөр орон нутгийн цагаар одоо 8 цагийн орчимд өглөөний 8 цагийн орчимд Пужингийн одоо туршилт хийсэн гэдгийг Өмнө Солонгосын талаас бол мэдээлсэн байна. Тэгэхээр он гарснаас хойш бол одоо Өмөр Солонгосын зүгээс л удаа дараа Пужингийн туршилт хийж байгаа. За энэ сарын одоо өнгөрөгчийн сарын хугацаанд бол 6 удаагийн туршилт хийсэн гэдгийг бол BBC онцлсан байна. Тэгэхээр Өмөр Солонгосын талаас яагаад одоо энэ Пужингийн туршилтыг олон удаагийн давтамжтай хийх болж байна вэ гэхээр за өнгөрөгч 2 жилийн хугацаанд энэ цар тахлын улмаас болж хөл 20-ны одоо өндөр хилийн хяналт шалгалтаас болж энэ улсын эдийн засагт бол томоохон хүндрэлтэй нүрд тулсан. За түүнээс гадна Өмөр Солонгосын эсрэг тавьсан эдийн засгийн томоохон хориг арга хэмжээнээс болоод энэ улсын эдийн засаг одоо томоохон сорилттой нүрд тулсан гэдэг нь эдийн засаг шинжээчд олон улсын олон улс судлалын одоо судлаач нар бол онцолж байгаа. Тийм учраас Өмөр Солонгосын зүгээс нэгсэндээ Америкийн нэгдсэн улс болоод бүс нутгийн улс орнуудын анхаарлыг татахын тулд Пужингийн туршилтыг бол удаа дараа хийж байна. За ялангуяа Америкийн нэгдсэн улсаас Өмөр Солонгосын энэ онд одоо гараад энэ дуунаас сурдан Пужингийн туршилт хийсэнтэй холбоотой хориг арга хэмжээ бол авсан. За үүний эсрэг нэгсэндээ Өмөр Солонгос бол Америкийн нэгдсэн улсад энэ хориг арга хэмжээний эсрэг бол буулт хийхгүй гэдгийг бол харуулж байна гэдэг зүйлийг бол шинжээчлэл онцолж байгаа. Тэгэхээр түүнээс гадна өнгөрөх 7 хоногт нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлд Америкийн нэгдсэн улс за Өмөр Солонгосын эсрэг мөн одоо хэд хэдэн иргэдэд хориг тавих талаар бол мөн санал хүсэлт өргүүлсэн. За харин Оросын холбооны улс бүгд найрамд хятад ард улс гэхэд үндэсний аюулгүй нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн байнгын гишүүн энэ хоёр гол улсын хувьд бол энэ асуудал дээр одоо жоохон улс өөртөө хандах хэрэгтэй гэдэг зүйлийг бол тавьж Америкийн нэгдсэн улсын байр суурийг дэмжээгүй байгаа. Тэгэхээр нэгэсэндээ Өмөр Солонгосын зүгээс бол Америкийн нэгдсэн улс Джо Байдны засаг захиргаатай одоо яриа хэлцээ энэ тохиролцоонд хүрэх алхам хийхийн тулд бол энэ Пужингийн туршилтыг удаа дараа хийж байна гэдгийг бол шинжээш ажиглагчид онцолж байна. За бүгд найрамд хятад улсын зүгээс мөнгө угаалтын эсрэг за ирэх 3 жилийн хугацаанд одоо өргөн хүрээтэй компанид ажил өргөнүүлэхээр болсон талаар бол өчигдөр тус улсын төв банк уу хятадын ардын банкнаас бол мэдээлсэн байна. Тэгэхээр мөнгө угаалтын эсрэг бол бүгд найрамд хятад улсын төр засаг бол сүүлийн жилүүд эрчимтэй тэмцэж байгаа. Тэгэхээр энэ мөнгө угаалттай тэмцэх нь бол олон улсын энэ хууль бус одоо мөнгөтэй мөнгө одоо мөнгө угаалтын эсрэг олон улсын Грэ конвенцийг дагаж мөрдөхөд чухал ач холбогдолтойгоос гадна за хятадын эдийн засагт бол ач холбогдолтой гэдгийг бол одоо тус төв банкны хийсэн мэдээлэлд бол онцлсан байна. Тэгэхээр ирэх 3 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхлэх одоо шинэ хууль дүрм журмын дагуу найрамд хятад улсын ардын банк за нийгмийн аюулаас хамгаалах яам за гэл за мөн одоо үнэт цаас хөрөнгийн биржийн газар замун даатгал бол татврын асуудал хариуцсан эрх хүхээ байгууллагууд бол энэ мөнгө угаалтын эсрэг бол хамтран ажиллахаар болсон байна. Тэгэхээр ирэх 3 жилд энэ хүү мөнгө угаалтын эсрэг өргөн хүрээтэй компанид ажил амжилттай хэрэгжих юм бол за бүгд найрамд хятад улсын эдийн засаг болоод энэ далд эдийн засгийг энэ асуудлыг бол ил гаргахад за мөн одоо олон улсын одоо грэ конвенцийн хятадын өмнө одоо хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхэд чухал алхам болно гэдгийг тус улсын талаас бол мэдээлсэн байна. Тэгээд ингээ үзэгч та бүхэндээ гадаад мэдээг сонирхох үүдсээр явдал баярлалаа. Тв телевизийн мэдээний хөтөлбөр үүгээр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан баярлалаа. Оройн сайхан өдөр.